бас анхаарал хандуулж байгаа гэж бодож байна. Зөвхөн дүгнэлт гаргаад, тайлан ихтгэл гаргаад одоо авах арга хэмжээ бодит үр дүн ер нь байдаг юм уугүй юу гэдэг асуулт бас олон нийтийн дунд байдаг. За тэгвэл үнэхээр одоо хуулийн зүйл заалт дээр одоо санал өгөх. За саяын хоёр даргаын хэлсэнчлэн бас их хурлын тогтоол гаргах юм зайлшгүй шаардлага байгаа гэдэг нь бас энэ тайлан ихтлээс хардж байгаа хаа гэж бодож байна. За би өөрийнхөө анхаарч байсан асуудалдаа бас онцгойлон бас асууя гэж бодож байна. За тайлан дурдсан 2022 оны эхний хагас жилийн байдлаар нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэр авч байгаа 333046 ахмад настан байна. За үүнээс тэтгэрийн доод хэмжээ буюу 500,000 төгрөгийн тэтгэрийг нийт ахмадын 73,49% нь авч байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ихэнх ахмадууд 500,000 төгрөгийн тэтгэрээр амьдарч байна гэсэн үг. Үнийн өсөлт нь тэнгэр тулчсан. Одоо махны үн 20,000 хүрчихсэн энэ цаг мөчид 500,000 төгрөгийн тэтгэр хаанаач хүрхгүй хэмжээнд байгаа. Тэгвэл энэ таа үнэхээр анхаарал татаж байгаа. Тэгвэл яаж бид одоо энэ тайланд дурдсанаар тухайн өрхийн сарын дундаж орлого болон амбулын одоо тоон харьцаагаар амжилттай төвшин тодорхойлогдсон. Нийслэлийн гэр хорооллын ахмад настуудын 54.5% нь амжилганы баталгаажих төвшнгөөс доогуур одоо ийм нөхцөл байдалд амьдарч байна. Би ганцхан жишээ хэле. Манай 6 дугаар хороонд 6 цагаан байр гэж байдаг. Нийтдээ 150 өрхийн 600 гаруй иргэн байгаа. Үүн нь энэ байшин дээврэн цорхоо одоо тийм ээ таазан цөмөрхийн ийм л байшинд иргэд амьдарч байгаа. Энэ дахин ашиглах боломжгүй орон сууцыг ашиглах нь хууль эрх зүйн зохицуултыг бид нар хийхгүй бол Монгол улсад одоо саятан хотын игнэнд за дараа би үгээ илчмээр ахын пруд орж гүшүүнэ. За баярлаа. Тэгвэл энэ нийт ахмадуудынхаа энэ 73% тэтгэрийн одоо нөхцөл байдлыг яаж бид өөрчлөх юм бэ гэдэг дээр бас анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Нийгмийн даатгалын багц хууль орж ирж байгаа бид нар бас энэ дээр анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Энэ дээр бас хүний эрхийн үндэсний комисс бас шаардлага тавьж бас саналаа өгөх байх гэж бодож байна. За миний би 2022 онд ахмад тасны тухай хууль болон халамжийн тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих ажлын хэсгийг нэмэг бодлогын байнгын орноос одоо үүрэг авч ажилласан байгаа. Тэгвэл яг энэ ажилласан одоо үр дүнд гэдэг юм уу одоо олон ахмадуудтай уулзсан үнэхээр хүчрхийлэл дор байна гэдэг үгээ хүртэл хэлжсэн. Би бас хүний эрхийн үндэсний комиссанд хэлжсэн. Орхон аймгийн иргэн Бандугаас хэлжсэн. Хүүхэд харж байна. Тэтгэврээ буухаар одоо тэтгэврээ өөртөө авахын тулд тийм ээ зориулахын тулд би бас энэ одоо их хүчин чармаалт гаргаж байна. Өдөр хоногийг бид нар юуны төлөө өнгөрөөж байгаа гэдэгтэй заримдаа бид нар одоо бодохоор гутарчин гэдэг юм зүйлийг ахмадууд ярьжсэн. Тэгвэл яаж одоо насжилтыг сайжруулах юм тийм ээ? Бид энэ дээр чанартай насжилтыг яаж бий болгох юм бэ гэдэг дээр бид гол анхаарах зүйл бол эрүүл мэндийн яамны одоо хийх ажил бас байгаад байгаа. Геронтологийн үндэсний төв. Өнөөдөр Монгол улсын хэмжээнд геронтологийн үндэсний төв 500 м хүрэхгүй байранд үйл ажиллагаа явуулж байгаа. Би их хурлын гүшүүн босноос хойш геронтологийн үндэсний төв бариад өгөөч гэд сайд болгоноос гуйж байгаа. 24 онд чинтэр сайд маань анхаарна гэж төсөвтэй тусгарна. Одоо нэг 36 ортой эмнэлгийн одоо байраар ингээд үйл ажиллагааг нь явуулах гэж байна. Гератор имж байхгүй, ахмад тасн чиглэсэн үйл ажиллагаа бидэнд байхгүй. Тэгвэл энэ дээр бид нар яг Монгол Улсын засгийн газраас их хурлаас бид нар хууль эрх зүйдээ өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байгаа юм байна. Ахмадууд ч гэсэн бодиттой ажил бид нар хэрэгтэй юм байна гэдэг дээр бас хүний эрхийн үндэсний комиссын тайлан гарцсан байна. Бас нэг анхаарах зүйл. Халамжүлгийн ерөнхий газраас хүний эрхийн үндэсний комисс төрүүлсэн ахмад тасны статистик тоо мэдээлэл хангалтгүй, бүртгэл судалгааг бүрэн гүйцэтгэл хийдэггүй нь ахмад тастанд үзүүл байгаа тусламжүлгийн чанар хүртээмжийг үнэхэд хүндэр дурчурсныг бас эндэн дурдмаар байна. Яагаад Монгол Улсын хүн амын тоон судалгаа зөрчөөд байгаа үндэсний статистикийн хороо? Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Яагаад бид хүн амынхаа тоог зөв гаргаж чаддгүй юм бэ? Энэ дээр ямар тайлбар хэлэх вэ? Хүний эрх үндэсний комисс энэ дээр ямар нэгэн байдлаар статистик үндэсний хороо болон хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд шаардлага тавьсан уу? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийнхаа тоог ч гэсэн бид гаргаж чаддгүй шүү. Тэгвэл яаж зорилт бүлэгдээ бид хурц ажиллах юм бэ? За энэ тайлбар. За 85. Жаргалмаа гишүүний асуултанд хариулъя. Таны бас энэ ахмадын хуулийн асуудлаар одоо хийсэн бас энэ тайлантай бас танилцсан байгаа. За мөн тэр асуудлыг бол бас илтгэлд оруулсан байгаа. За ер нь бол энэ Монгол улсад ахмад насны эрхийн хэрэгжилт бол бас анхаарал татах түвшинд хүрсэн байна гэж бол хүний эрхийн үндэсний комисс төөрсөн байгаа. За энэ ахмад насны чиглэлээр одоо төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ маань бас төдийлөн одоо үр дүнгүй байна. За ялангуяа одоо энэ тэтгэврийн асуудал үнэхээр одоо энэ нийт одоо ахмад наснуудын 73.49% нь хамгийн одоо доод түвшний тэтгэвэр ингэж авч байгаа нь бол энэ анхдагч хэрэгцээгээ хангаж чадахгүй байгаа нь бол бусад одоо хэрэгжих
одоо ийм сүр нөхцөлийг одоо бүрдүүлж чадахгүй байх гэж үл үтсэн байгаа. За тэгээд итгэвэр маань ингээ өвлөгддөг ийм тогтолцоо ба авж байгаа зээл нь бас ингээд юу өвлөгдөд байгаа. Энэ асуудал дээр бид нар бас анхаарлаа хандуулж ин яаралтай энэ олон давхаргат энэ тэтгэврийн тогтолцоон шилжих асуудал бол бас зайшгүй шаардлагатай юм байна гэж бол харсан. За тэгээд мөн одоо энэ геронтологийн үндэсний төвийн одоо энэ барилгын асуудлыг бол бид нар бас төрөөс бас анхаарал хандуулж бас яаралтай шийдвэрлэх асуудал бол зайшгүй шаардлагатай байна. 2011 онд бол шавын тавьсан хэрнээ одоо хүртэл одоо энэ асуудал бол гацсан байдалтай байгаа. Мөн одоо энэ халамж үйлчлэгээний энэ газраас ингээд явуулж байгаа энэ бүртгэл судалгаа бол маш хангалтгүй байна. Зөвхөн одоо нийгмийн халамжийн үйлчлэгээ авч байгаа хүмүүсийн л судалгаа байна. Тэр орон гэргүй хүмүүс яг энэ зорилттой бүлгийн харч хандах одоо энэ өр хөвгтгүй өдр гэсэн энэ хүмүүсийн одоо яг халамж авч байгаа хүмүүсийнх нь л юу бага гэхээс бусад одоо энэ ахмадуудын талаарх энэ бүртгэл судалгаа бол маш хангалтгүй байна. Тэгэхээр бол энэ дээр бол бас хүний эрхийн үндэсний комиссаас бол холбогдох га одоо яам тамгын газарт бол энэ асуудлыг тавьж бол бас анхааралтай авахыг бол бас зөвлөсөн байгаа. За Бадарчин жаргалмаг шүүн тодруулж суй. Асуулт хэхээс илүү бас анхаарал өгөх хэлмээр санагдлаа. За дэлхийн нийт хүн ам бүхэлдээ одоо насжилт нэмэгдэж байгаа одоо насжих динамикийн хувьсэл одоо хөдөлсөн энэ цаг мөчид бид нар ахмадуудаа анхаарах зайлшгүй шаардлагатай. Өнөөдөр Батсүмбүрдэг ахмадын асрамжийн төвд байгаа нийт иргэдийн 60% сэтгцийн өөрчлөлттэй байгаа. Тэр сэтгцийн өөрчлөлт гэдэг бол шууд ганцаардал. Хинч аав ээжийнхээ тийм ээ ач буйныг хариулахгүйгээр тийш аваачих өсөхгүй. Тэгвэл гэртээ суусаа байгаа л ахмадууд маань ийм ганцаардах эмгэгтэй болчиход байгаа. Тэгэхээр энэ бүхэн дээр Монгол Улсын засгийн газар бас анхаарч ажиллахгүй бол ахмадууд чиглэсэн ахмадын чөлөө цагаа өнгөрөх төв одоо юу гэдгийг тийм ээ. Энэ чиглэл рүү анхаарсан үйл ажиллагаа зохион байгуулахгүй бол хийхгүй бол хөрөнгө оруулалт хийхгүй бол бид үнэхээр одоо ахмадуудаа хүндэхгүй насжилтаа одоо тийм ээ анхаарч чадахгүй ийм уус болон шүү гэдгийг бас анхааруулж хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. Одоо нийгмийн даатгалын багц хууль орж ирж байгаа хөдөлмөр нийгмийн хамгааллын нэг одоо бай халамжийн багц хууль халамжийн хууль орж ирж байгаа. Энэ бүхэн дээр бас одоо гишүүд маань анхаарч хөрөнгө оруулалт татгалцахгүй ахмадуудаасаа харамлахгүйгээр энэ асуудал. За үг хэллээ. За асуулт үг хоёр хамт явж байгаа. Үг хэлж болно. За сандгийн бямц цогт гишүүн. За баярлалаа. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссын тайлан сонсож байгаа. Монгол хүн бүрийн эрхийн асуудал яригдсан.